Нийслэлийн засаг даргын 2013 оны 3 дугаар сарын 28-ны өдрийн А335 тооцоо хэрэмжиг үндэслэн нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн өмчийн харилцааны газар, Монголын мянганы сорилтын сангаас хамтран Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хууль хэрэгжиж эхэлсний 10 жилийн ойг өгцсөн газар өмчлөлийг эрчимжүүлэх 1 сарын аянд хэрэгжиж байна. Энэхүү аяны хүрээнд Монголын мянганы сорилтын сангийн хөрөнгийн эрхийн төслөөс Сонгөн Хайрхан, Чангилтэй, Баяндүрх дүүргийн сонгогдсон хэсгүүд хэрэгжиж буй хашааны газрын өмчлөл ба эрхийн бүртгэлийн ажлын хүрээнд Эргэн таны одоо амьдарч буй хашааны газар хууль заасан шаардлагуудыг хангасан тохиолдолд бид таны газрын эд хөрөнгө өмчлөх эрхийн улсын бүртгэлийн гэрчлэгийг үн төлбөргүй гаргуулан өгнө. Дэлгэрэнгүй мэдээллийг та Сонгөн Хайрхан, Чингэлтэй, Баянзүрх дүүргийн өмч газрын харилцааны албанаас авна уу? Мөн тус ажлыг гүйцэтгэгч гэрээлэгч байгууллагуудтай дараах утсаар холбоо барина уу?